Эрдэнэс 57 компани хэрэгжүүлж буй төмөр замын бүтээн байгуулалтын төслүүд. 57 зүүн баян чиглэлийн төмөр замын төсөл. 57 зүүн баян чиглэлийн төмөр замын нийт урт нь 416.1 км. Жилдээ 15 сая тонн ачаа тээвэрлэх хүчин чадалтай байхаар төлөвлөгдсөн төслийн бүтээн байгуулалтын ажлыг 2019 оны 5 дугаар сарын 24-ний өдөр эхлүүлсэн. 57 зүүн баян чиглэлийн төмөр замын төслийн захиалагчаар Зүүн баян төмөр зам компани, төслийн ерөнхий гүйцэтгэгчээр Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэг болон зэвсэгт хүчний жанжин штаб ажиллаж байгаа бол хөрөнгө оруулалт, санхүүжилтийг Эрдэнэс 57 хувьцаат компани хариуцсан ажиллаж байна. Төмөр замын бүтээн байгуулалтын ажлын хүрээнд нэг өртөө 6 зөрлөг, нийт 2427 метр уртын хэмжээ бүхий гүүр 594 хоолой малын гарцыг барьж байгуулна. Төсөл хэрэгжснээр 1000-1200 хүний ажлын байр шинээр бий болох бөгөөд 1 тонн ачааг 1 км тутамд 10,035 Америк долларын өртөгтөгөөр тээвэрлэж, жилдээ 674.8 тэрбум төгрөгийн орлого олж, 175.5 тэрбум төгрөгийн цэвэр ашигтай ажиллагаар тооцсон. 57 зүүн баян чиглэлийн төмөр замын төслийн бүтээн байгуулалтын ажил 2022 оны 7 дугаар сард бүрэн дуусгаж ашиглалтанд оруулна. 57 гашуун сухат чиглэлийн төмөр замын төсөл. Засгийн газрын 2018 оны 242 дугаар тогтоолоор 57 гашуун сухат чиглэлийн нийт 240 км урттай, жилдээ 30 сая тонн ачаа тээвэрлэх хүчин чадал бүхий төмөр замын төслийн сүр бүтцийг барьж байгуулах үүрэгтэй Эрдэнэс 57 хувьцаат компани охин компани болох тусгай зөрүүлэлтийн 57 төмөр зам компани байгуулагдаж, төслийн бүтээн байгуулалтын ажлыг 2020 оны 3 дугаар сарын 1-ний өдөр эхлүүлв. Төслийн захиалагчаар 57 төмөр зам компани, төслийн ерөнхий гүйцэтгэгчээр Bod International компани тус тус ажиллаж байгаа бол төслийн хөрөнгө оруулалт, санхүүжилтийг Эрдэнэс 57 хувьцаат компани хариуцсан ажиллаж байна. Энэхүү 240 км урт төмөр замын төслийн бүтээн байгуулалтын ажлын хүрээнд төмөр замын 2 өртөө 6 зөрлөг, 16 гүүр, 126 хоолой, 8 мал амьтны гарц барьж байгуулагдах юм. Жилдээ 30 сая тонн нүүрс тээвэрлэх хүчин чадалтай 57 гашуун сухай чиглэлийн төмөр зам ашиглалтанд орсноор тээврийн болон хил нэвтрүүлэлтийн ямар нэг хязгаарлалтгүйгээр экспортын хэмжээг нэмэгдүүлэх боломж бүрдэх бөгөөд 1 тонн ачааг 503 Америк долллараар тээврэлэн тээврэлтийн өртөг одоогийнхоос 4 дахин буурах юм. Төсөл амжилттай хэрэгжснээр шинээр 1355 хүний ажлын байр бий болж, жилд 268.9 сая Америк долларын орлоготой 147.7 сая Америк долларын цэвэр ашигтай ажиллахаар тооцсон. 2022 оны 7 дугаар сард бүрэн дуусгаж ашиглалтанд оруулна. 57 зүүн баян, 57 гашуун сухай чиглэлийн төмөр замыг холбох төмөр замын төсөл. Засгийн газрын 2020 оны 112 дугаар тогтоолоор 57 зүүн баян чиглэлийн төмөр замыг 57 гашуун сухай чиглэлийн төмөр замтай холбох төмөр замын чигийг баталж, барилгын ажлын зөвшөөрлийг 57 төмөр зам компанид олгон, төсөлд шаарддаг хөрөнгийг холбогдох хууль журмын дагуу санхүүжүүлэхийг Эрдэнэс 57 хувьцаат компанид даалгасан. Холболтын төмөр замын нийт урт нь 21.9 км бөгөөд төслийн бүтээн байгуулалтын ажлын хүрээнд 3 гүүр, 26 хоолой бүхий байгууламж баригдах юм. 57 гашуун сухат, 57 зүүн баян чиглэлийн төмөр замуудыг холбосноор төмөр замын дотоодын нэгдсэн сүлжээг өргөжүүлж, улс орны дамжин өнгөрүүлэх тээврийн чадвархийг дээшлүүлэн, ашигт малтмлын томоохон ордуудыг ашиглах, ашигт малтмлын түүхийд болон нэмэ өртөг шингэсэн бусад бүтээгдэхүүнийг экспортлох боломжийг бий болгоно. Богдхан төмөр зам. Богдхан төмөр замын шугам нь Улаанбаатар төмөр замын Аршаан төртөнөөс салаалan Богдхан уулын урдуур тойрч Майн төртөөтэй холбогдох нийт 144 км урттай шинэ төмөр замын төсөл юм. Маршрутын хувьд Төв аймгийн Алтан Булаг, Сэргэлэн Сүм, Улаанбаатар хотын Баг Хангай, Хан Уул, Сонгон Хайрхан дүүргийн газар нутгийг дамжин өнгөрөх бөгөөд 6 зөрлөг, 4 өртөө, нийт 14.6 км урт 2 хонгил бүхий 1520 мм-ийн өргөн царигтайгаар баригдахаар төлөвлөд байна. Богдхан төмөр зам баригдсанаар Улаанбаатар хотын төмөр зам автозамын огцолцол зарцуулж буй хугацаа 57 хувиар буурч, замын дагуух дуучмээ тоосчилт, бохирдол, эрс багсан, төмөр замын дагуух ачаа тээврийн агуулгуудыг хотын төвлөрсөн хэсгээс үе шаттайгаар холдуулах боломж бүрдэх юм. Мөн хөшгийн хөндийн нисэх буудлыг дагсан тээвэр логистикийн терминалууд байгуулагдаж,
Цаашид төмөр зам дагсан эдийн засгийн чөлөөт бүс, ажил үйлдвэрийн парк зэрэг томоохон бүтээн байгуулалтын асуудлыг шийдэх боломж бүрдэх юм. Дэлхийд өрсөлдөх Монгол компани Эрдэнэс 57 энэ бүхнийг эх орны хоон тусын тулд.